Наран мандах дорнын үүдэн талаас алс хязгаар алтайн сүрлэг уулс хүртэл, өмнийн цэнхэр говиос өргөн сэлэнгэ хүртэл өдөр шөнө цаг улирал хамааралгүй өргөн түмэндээ хүрч үйлчлэх нь Total Distribution-чүүд бидний эрхэм үүрэг билээ. 15 жилийн түүхтэй Total Distribution компани түүхэн замналдаа дэлхийн стандартыг Монголд нутагшуулахын төлөө хичээнгүйлэн ажиллаж ирсэн бөгөөд бэлтгэн нийлүүлэгчдийн эрхэм сонголт байж үйлдвэрийн дамжлагаас харилцагчдынхаа гарт хүртэл түргэн шуурхай, баталгаатай, аюулгүйгээр бараа бүтээгдэхүүнээ хүргэсээр ирсэн билээ. Бид MCS Coca-Cola, Анунгоо, SBB Trade, Market Gate, Peak Pack компаниудын нийт 90 гаруй брендийн 1500 нийт төрлийн бараа бүтээгдэхүүнээр орон нутгийн зах зээлийг тасралтгүй ханган ажилласаар байна. Манай компани нь Монгол улсын өнцөг булан бүрт мэргэжлийн бэлтгэгдсэн борлуулалтын багаараа дамжуулан өөрийн 17 салбар, 11 гэрээт борлуулагчаараа 21 аймгийн төв, 290 сүмд 6500 гаруй харилцагчдад бараа бүтээгдэхүүнээ хүргэж орон нутгийн харилцагч хэрэглэгчдэд тэгш хүртээмжтэй өргөн сонголттойгоор хүрч үйлчилдэг бөгөөд бэлтгэн нийлүүлэгчид болон компанийн ашигт ажиллагааг нэмэгдүүлж жил бүр борлуулалтын өндөр өсөлтийг бий болгон амжилттай ажиллаж байна. Бид эрхэм зорилгынхоо хүрээнд тээвэр түгээлтийн үйл ажиллагаанд хөдөлмөрийн аюулгүй байдал, байгаль орчиндоо сөргөөр нөлөөлөхгүй байх зарчмыг эрхэмлэн ажилладаг бөгөөд бараа бүтээгдэхүүний эрүүл, аюулгүй тээвэрлэлт хийх зорилгоор 2016 оноос хойш автомашины парк шинэчлэлтийг тасралтгүй хийж, агаарын бохирдлыг бууруулахад хувь нэмрээ оруулан байгаль орчинд ээлтэй эко, Евро 5 хөдөлгүүртэй автомашинуудыг үйл ажиллагаанд ашиглаж байна. Мөн ажилтнууд болон бараа бүтээгдэхүүн тээврийн хэрэгслийн аюулгүй байдлыг хангаж эрсдлээс сэргийлэх зорилгоор 24 цагийн GPS хяналтыг нэвтрүүлэн байнгын хяналттайгаар ажилладаг. Бид аймаг орон нутгуудад жишиг болохуйц орчин үеийн техник тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон ажилтнуудынхаа ажиллах нөхцөлийг сайжруулах, тав тухтай ажиллах орчин нөхцөлийг бүрдүүлэх, бараа бүтээгдэхүүний эрүүл, аюулгүй хадгалалтын шаардлагыг хангах зорилготой олон улсын чанар стандартад нийцсэн агуулахын төслийг амжилттай хэрэгжүүлж байгаа бөгөөд хэрэглэгчдэд эрүүл, аюулгүй орчин нөхцөлд хадгалагдсан бараа бүтээгдэхүүнийг нийлүүлэн ажиллаж байна. Энэхүү төсөл маань 2017 онд хэрэгжиж эхэлсэн бөгөөд 17 аймагт 37 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийт 16,600 м квадрат барилгын талбайтай бүтээн байгуулалт хэрэгжиж байна. Шинээр барьж ашиглалтанд оруулж байгаа агуулахын барилга нь аймаг орон нутагтаа хүнсний зориулалтын стандартыг хангасан анхдагч агуулах болж тус нутгийнхаа удирдах болон хяналтын байгууллагуудаас сайшаал талархлыг хүлээхийн сацуу бизнес эрхлэгч бусад байгууллагуудын хувьд үлгэр жишээ болж байна. Харилцагчдын маань хамгийн гол хүсэл шаардлага бол бараа бүтээгдэхүүнийг өөрийн ажиллаж буй нутаг орондоо Улаанбаатар хотын хэрэглэгчидтэй адил шинэхнээр нь хүлээн авч тээвэрлэлт, хадгалалтын горим алдагдаагүй үйлдвэрийн анхдагч үнээр хүлээн авч хэрэглэх явдал юм. Бид бараа бүтээгдэхүүнээ Монгол орны өнцөг булан бүрт ажиллаж байгаа мэргэжлийн бэлтгэгдсэн борлуулалтын багаараа дамжуулан ээлдэг найрсаг үйлчилгээгээр 24 цагийн дотор цаг алдалгүй харилцагчиддаа хүргэдэг. Анх 2007 онд 40 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа эхэлж байсан бид өдгөө 350 гаруй ажилтантай бөгөөд MCS Group-ийн үнэт зүйлс болох мэргэшсэн өндөр чадвар ба манлайлал, санал санаачлага ба багийн сэтгэлгээ, өөрийн үзэл ба үнэн шударга зарчим, тогтвортой хөгжлийн зарчмыг баримтлан өдөр тутмын үйл ажиллагаанд мөрдлөг болгон амжилттай ажилласаар байна. Мөн улс эх орныхоо хөгжил дэвшилд хувь нэмрээ оруулж 2007 оноос өнөөг хүртэл нийт 37 тэрбум төгрөгийн татвар шимтгэлийг улсын төсөвт төвлөрүүлсэн байна. Total Distribution компанийн хамт олон бид үүсгэн байгуулагдсан өдрөө нийгэм рүү чиглэсэн сайн үйлсийн аян зохион байгуулж тэмдэглэн өнгөрүүлдэг уламжлалтай.. Бид нийгмийн хариуцлагын хүрээнд сонсголын бэрхшээлтэй хүүхэд залуусын унших, бичих чадварыг сайжруулах, нийгмийн харилцаанд илүү нээлттэйгээр оролцох боломжийг бүрдүүлэх зорилготой олон олон ажлыг хэрэгжүүлэхээр төлөвлөж байна. 2007 он MCS Distribution нэртэйгээр үүсгэн байгуулагдав. 2009 он салбар болон гэрээтийн хосолсон системийг нэвтрүүлэв. 2012 он Heineken брэндтэй хамтын ажиллагаагаа эхлүүлэв. 2013 он орон нутгийн сумдад хүргэлт хийж эхлэв. 2016 он Монголын үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын топ 100 аж ахуйн нэгжээр анх удаа шалгарав. 2017 он агуулах төслийг хэрэгжүүлж эхлэв. 2019 он тээврийн машины парк шинэчлэлтийг хийв. 2020 он MCS Group-ийн шилдэг хамт олноор шалгарав. 2021 он Монголын үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын топ 100 аж ахуйн нэгжээр тав дахь удаагаа дараалан шалгарав. Цаашид бид Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа онлайн худалдааны сувгуудтай хамтран орон нутгийн харилцагч хэрэглэгчдэд түргэн шуурхай хүрч үйлчлэх, мөн орон нутгийн сумдын харилцагчдад илүү хүртээмжтэй хүрч үйлчлэх зорилгоор шууд түгээлт хийн сумдын хамралтаа нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Бид өдөр бүр аюулгүй ажиллагааг эрхэмлэн өндөр гүйцэтгэлтэй ялагч багаар зах зээлд тэргүүлж бэлтгэн нийлүүлэгчид, харилцагчид, ажилтнуудынхаа эрхэм сонголт байхыг зорино. Дэлхийн стандартыг Монголд. Total Distribution Company.